그치 босооч. Юу аа дүнгүйч 8 болж байна. Кай ганцхан унтчих л та. Юу хуцаад байна? Та ч өөрсөлдөг чи алидэн босцсон гадаа юм юм хийгээд байна. Аа. За за бослоо. Хоол гэж идэх юм. Та нар өрсөлдөг чи алидийн хоолоо хийж идэж байгаа. Аа. Зат. Үгүй чи нэг гарч явах чам. Үгүй биц л та. Өрсөлдөг чи цагаан хараад бүр өндөндөө шээж. Зат. Үгүй. Үчи яач чам? Ном ууш тийм. Өрсөлдөг чи наа мэж алигний дээр дуусгаж хэлээ. Үчи очоо гар та. Үчи юу бичээд байгаа юм бэ? Гэхдээ охинтой танилцдаг юм уу? Өрсөлдөг чи алидийн тийм ч найз охинтой болцоогүй хөдөлцөөд явж байна. Очи хар та. Аа. Бид одоо яг юу хийх ёстой юм бэ? Би яаж мэдтий? Таны өрсөлдөгч алидийн хүүхэдтэй юу хийх гэдэг өгсөн байгаа та?